2025 онд ирсэн пенснуудаас Ураас пензэн дээр ажилласан. Тэгээд Ураас пенсний cover хийсэн байгаа. Энэ сайхан гайхалтай уран бүтээлийн нэг хэсэг болсондоо бас баяртай байгаамаа. Тэгээд гол нь одоо би нэг юм талархаад байгаа. Энэ зургийг авсан. Ялангуяа энэ зураг авторт маш их баярлж байгаа. Яг бол энэ гайхалтай хүнийг яг энэ өнцгөөс, яг энэ позыг авч зургийг авсан хүнд үнэхээр талархаж байна. Энэ зураг байхгүй бол энэ cover-оос амжилтгүй гэсэн үг л дээ. Тэгээд энэ зураг байсан тул да энэ cover их гоё болсон. А гол нь яг бас нэг жоохон энэ чинь одоо хэдэн оны зураг юм дээ. Тийм сая бодлоо би focus-ын жоохон янзлсан. Хийгээр тэгээд л энэ cover өссөн юм байна. Энэ пенз маань өөрөө double пенз, gatefold. Гол нь Ураас бүжин жүжигийг энэ пензэн дээр бүтэн оруулснараа онцлог байна. Ер нь тэг пенз сонирхдаг хүн байна. Хүн пенз сонирхдаггүй ч хүн байж болно л доо. Гэхдээ энэ пензээ аваад залчаарай гэж хүсэлцмээр байна. Ураас ямар гайхалтай аялгау бүгд тэр мэдэн тэ. Энэ пензэн дээрс хамгийн шилдгээр бид нар сонсч чадсан шүү. Ураас.